TikTok Home Shopping үргэлжилж байна. Охид бүсгүүчүүд, эмэгтэйчүүд маань дэлгэцэндээ ойртон суугаарай. Би та бүхэндээ маш гоё бүтээгдэхүүн санал болгох гэж байна. Тэгэхээр нүүр бодлын хамгийн чухал хэсэг бол нүүрнийхээ кремийг зөв сонгох явдал байдаг. Тэгэхээр нүүрнийхээ кремийг зөв сонгосноор бидний арьс будсан ч будаагүй мэт өнгөлөг, тойлгор, чиглэг харагдаж чаддаг. Тэгэхээр би та бүхэнд энэ бүгдийг мэдрүүлэх бүгд найрамдах солонгос улсын Neogen брендийн BC Stick кремийг санал болгож байна. Өсгөөчүүд бид нүүрнийхээ арьсны онцлогоос хамаарат өөд аргачтай крем, BB крем, CC крем гэд олон кремнээс сонголт хийх шаардлагатай байдаг. За энэ кремнээс сонголтоо хийхэд за өнгөний сонголт, за өөд арах уу гэх зэргээр одоо мэдээж асуудлууд маш их байдаг шүү дээ. Тэгэхээр бид та бүхэндээ BB CC кремийг нэг дор багтаасан энэ хүү кремийг санал болгож байгаа юм. Тэгэхээр BC Stick кремний онцлог за мөн кремнүүдийн хоорондох ялгааны талаар мэрэгчлийн нүүр бодгчаас хамтдаа мэдээлэл авъя. BB крем нь болохоор ерөнхийдөө өсвөр насны охтууд буюу өөсөө багатай арьстай охтууд маань илүү хэрэглэдэг. Мөн илүү чиглий тийм хөнгөн мэдрэмж өгдөг байгаа. Энгийн фаундейшныг бодвол харин CC крем нь болохоор BB кремийн бүх давуу талуудыг өөртөө шингээсэн буюу CC крем нь илүү одоо BB кремээс илүү өөд даралт ихтэй байдаг. Мөн өөсөөг илүү сайн дарж өгдөгөрөө илүү онцлогтой байдаг. Харин BC Stick-ийн хувьд гэх юм бол BB болон CC кремийн бүх давуу болон онцлог талуудыг өөртөө шингээсэн үндсэн хоёр төрлийн өнгөтэй байдаг. Энэ хоёр төрлийн өнгө нь болохоор бүх хүний арьсанд одоо жигд гоё шингэж өгдгөрөө илүү давуу байдаг. Мөн чиглийг, тойлгоор тийм эрүүл мэт мэдрэмжийг хүнд төрүүлж тгийж ч харагддаг учраас би бүх бодолтонда хэрэглэж тийм аа. За би энэхүү кремнийхэн бодит үр дүнг та бүхэнд харуулахын тулд хоёр одоо бүсгүйдээ энгийн бодолтыг хийж үзүүлье. Бүсгүй маань арьс болохоор ерөнхийдөө эмзэг, хуурай, тэгээд ийм нөсөө тол ихтэй ийм арьс байгаа. Арьсны өнгөний хувьд бол 23 номер илүү тохиромжтой байгаа. За дараагийн мэдээлэл охины минь арьс ерөнхийдөө бол цайвар царайтай. Тэгээд баг зэрэг улаалттай арьс байгаа. Эхүү охин дээр 21 номерыг туршиж үзцгээе. Та одоо нарны тос, өөд аргач, чийгшүүлэгч, гэрэлтүүлэгч, багс гээд олон зүйл цөнхөлж явах шаардлагагүй. Энэ бүгдийг Neogen брендийн BC Stick крем өөртөө агуулсан. Sun Project Factor буюу нарнаас хамгаалах хувь нь 45. Энэ нь 9 цагийн турш таны арьсыг нарны хит ягаан туяанаас хамгаална. Мөн кремний гол хэсэгт гэрэлтүүлэгчтэй. Гэрэлтүүлэгч нь арьсыг илүү сэргээг өнгөлөг харагдуулах болно. Хэрв таны нүүрний арьс нөхчлөлттэй болон өөс сэвхтэй бол BC Stick крем энэ асуудлыг шийднэ. Амтны өвсөн багс нь кремийг жиг таран ботход туслах болно. Мөн багсыг угааж цэвэрлэхэд хялбар. BC Stick крем нь бүх төрлийн арьсанд тохиромжтой, 21 болон 23 гэсэн хоёр өнгөний сонголттой худалдаалагдаж байна. Гоо сайхны бүтээгдэхүүн худалдаж авах гэдэг заяаг хувцас шиг өөртөө тааруулж өмсөж одоо зүүж авах боломжгүй байдаг учраас сонголт хийхдээ хэрэглэж ирсэн хэрэглэгчийн сэтгэлийн сонсгоч хэл байдаг. Тэгэхээр бид гурван амтлын дуучин Анүг Neogen брендийн үнэнч хэрэглэгч гэдэг мэдээллийг ол авсан байгаа. Тэгэхээр бид хамтдаа уулзгаар цаг товолсон байна. Тэгээд яг тавьсан газраа ирээд байна. Ингээд хамтдаа орж бүтээгдэхүүний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хэрэглэж үзсэн сэтгэлийн сонсъё.
За сайн байна уу? Оо чи сайн. Тэ таваас салбагцсан юм байна. Тэгэхээр бид нар Neogen брэндийг Монголын хэрэглэгчтээс хүрэхээр ингээд бас зорж байгаа. Тэгээд өөрөө чин Neogen брэнд үнэн ч хэрэглэгч гэдгийг олдсон. Тэгэхээр хизээнээс ер нь Neogen брэндийг хэрэглэж эхэлсэн бэ? За би ер нь сүүлийн үед Neogen-ы яг үнэн ч бүр хэрэглэгч нь фэн болоод байгаа. Тэгээд өнгөрсөн 3 сараас хойш. Төрөө жилийн 3 сард бид нар одоо тэр яг 1 жил болж байгаа юм байна тийм. Төрөө жилийн 3 сард буюу эмэгтэйчүүдийн баяраар манай амтлаг Солонгост очиж тоглолт хийсэн байгаа. Тэгэхээр ямар бүтээгдэхүүнийн төлхөө яг сонгож хэрэгэлдэг вэ? За би одоо ч юу нэг явж байгаа да. Оо тийм байна. Энэ кремиг ялангуяа. Маш ташаач хэрглэж байгаа. Юу Neogen брэндийн бас арьс ачлагааны бүтээгдэхүүн надад маш их таалагдсан. А тэр дундаа энэ кремиг бас онцгойлон одоо өдөр тутамдаа маш хэрглэж байгаа. Ер нь маань найз надад тэгж санал болгосон. Солонгос октодын арьс их гоё гялцдаг шүү дээ, тийм ээ. Маш гоё чиглэг, тэгээд гялцж харагдаг. Тэгээд яг юунд ингэж харагдаад байна гэсэн бүтээгдэхүүнийг санал болгосон багхгүй. Тэгэхээр над хамгийн таалагдж байгаа зүйл нь арьсыг маш гоё гялсгар тий одоо чихтэй харагдуулдаг. Дээрэс нь өдрийн турш бол одоо тогтц маш сайтай юм бэлээ. Тэг өнөөдөр ч гэсэн би өглөө ингээд будаад гараа авцаа одоо ч гэсэн ажиллаа хийгээ тий явж гээ. Тэгэхээр над энэ маш таалагдчихаа. За тэгэхээр баярлалаа. Бүтээгдэхүүний талаар бас мэдээлэлээ өгсөн. Тэгээд бүсгүүчүүд маань ер нь ал олонний танил бүсгүүчүүд маань их сайхан харагддаг. Гоо сайхны ноц нь юунда байд юм болоо гэж бас их сонирхдаг. Тэгэхээр яг өөрийнхөө хэрэгэлдэг туршиж үзсэн чанартай бараа гэдэг энэ хөө гоо сайхны бүтээгдэхүүний мэдээлэлээ өгсөн баярлалаа. Тэгээд уран бүтээлийн амжилт хүсье. За маш их баярлалаа. Монгол орны эрс дээр суур амьсгалтай энэ нөхцөл бүсгүүчүүд бид арьсаа буруу арчилснаас за мөн зөв гоо сайхны бүтээгдэхүүнээ сонгож хэрэглэж чадаагүй улмаас бидний арьс хураашах за наснаасаа эрт үрчлээ гэх нөсөө тол гүйсэх гээд олон асуудал үүсдэг. Тэгэхээр бидний та бүхэндээ санал болгож байгаа Neogen брэндийн BC Stick Cream-ийн хувьд таны арьсны өөр сэвийг маш сайн далдлахын дээр таны арьсанд чийгшил өгөн за мөн өрөвслийн эсрэг үйлчилгээ үзүүлдэг гэдгээр онцлогтой байгаа юм шүү. Тэгэхээр SPF 45%-тай буюу таны арьсыг нарнаас маш сайн дээд зэргээр хамгаална, салхины хамгаалалттай гэдэг олон давуу талтай энэ хүү кремиг та сонгоо хэрэглээд үзээрэй. Та нэг хэрэглээд үнэнч хэрэглэгч нь болно гэдэгт эргэлзэхгүй байх.